Монгол Улсын ерөнхийлөгч Ноён Эрдэнэ урд төршид хийж буй албан ёсны альчлалын хүрээнд Монголын үндэсний худалдаа альчлуулын танхим хятадын олон улсын худалдааг дэмжих хороо хамтран Монгол хятадын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа форумыг Бээжин хотод цөхөн байгууллаа. За тус арга хэмжээд Монгол Улсын ерөнхийлөгч оролцож үгэлсэн байна. Урд төршид хийж байгаа энэ удаагийн альчлал төр засгийн хамтын ажиллагаа төдийгүй хөрөнгө оруулагчид аж ахуй нэгж хувийн хвшил хоорондын хамтын ажиллагааг шин төвшөнд гаргахад илүүтэй чиглэж байгаа юм аа. За энэ хүрээнд альчлалын хоёр ерөнхийлөгч China Energy хятадын үндэсний газрын тусны корпорац Power China Хятадын дэд үтсийн бүтээн байгуулалтын групп Norinco зэрэг төрийн өмчит компаниудын удирдлагуудтай уулзалт хийж хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах урт хугацааны тогтвортой хамтын ажиллагааны талаар ярилцсан байна. Манай засгийн газар итгэлтэй найдвартай удаан хугацааны түнш байхлын зарчмыг баримтлан хөрөнгө оруулагчдын эрх ашгийг хамгаалах хөрөнгө оруулалтын орчныг шин шатнд гаргах иргэцэн болон институцийн реформыг Монгол улсад хийсээр байна. Монгол улсад нийт 7500 гаруй бүгд найрамдагтай улсын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулж байна. Монгол улс хөрөнгө оруулалтын бодлого улам тодорхой болгож тогтвортой тууштай байж эдийн засаг болон хөгжлийн асуудлуудаар нэг цонхоор харилцах энэ томоохон тогтолцоог бид нар цаашдаа хэрэгжүүлнэ. Боомтын асуудлууд маш сүүлийн нэг үндсэндээ 20 жил бидний нөлөөдгүүдийн потенциалыг гадаад худалдаа өргөжүүлэх боломжуудыг хязгаарласан байдлаа. За энэ дунд манай талаас шалтгаалж байгаа нэлээдгүй юм зүйлүүд байсныг за энэ удаагийн бид альчлалаар нэлээд гаргаж ирж тавьж за энийг гацаанаас гаргах ийм асуудлууд дээр нэлээд агцтай ийм альчил боллоо. За энэ төмөр замыг одоо бас барьж байгуулах одоо хил холбоотын төмөр замыг бас тодорхой China Energy компанитай ойлголцоод үндсэндээ энэ гацаа гаргах тал дээр бас одоо онц том үрдэн гарлаа. За дараагийн одоо нэг том асуудал бол энэ хоёр улсын бас одоо экспортын уулуурхаан бос бүтээгдэхүүнээ гарах асуудал байж байгаа. Одоо өнөөдөр зөвхөн замын үдийн бомтор малын гаралтай төгөөд одоо арьш ноос нолор гарч байгаа. А тэгвэл одоо баруун талдаа нэг бомтор, зүүн талдаа нэг бомтор бас гарах тал дээр бас тодорхой ажлууд яригдлаа. Гашин сугат одоо ганц модны бомтын төмөр замын холболтын асуудлыг бол одоо Power China Energy компанитай очиж уулзаж ярьж энэ асуудлыг одоо энэ ондоо багтаж шийдвэрлэх тал дээр бол хилцлүүдийг бас хийлээ. За шивээ хүрэн сэхээ бичигт одоо зүүн хатавч ханг мант төмөр замын бас холболтын асуудлыг бас сайн ярьлаа. За мөн одоо замын үд алтан булаг төмөр замыг одоо хос болгох за магадгүй одоо цаашлаад нарийн төмөр замыг бас Монгол Улсад одоо барих чиглэлээр бас хилцлүүдийг хийлээ гэж ойлгож байна. Засгийн газар ихтгэлтэй найдвартай удаан хугацааны түнш байх зарчим баримтлан хөрөнгө оруулагчдын эрх ашгийг хамгаалах хөрөнгө оруулалтын орчныг шин шатнд гаргах хэрэгцүүн болон институтийн шинжилгээ хийж байна. За Монгол Улсад хятадын хөрөнгө оруулалтаа 7500 гаруй аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаа юм. Монгол Улс хөрөнгө оруулалтын бодлогоо улам тодорхой болгож тогтвортой тууштай байж эдийн засаг хөгжлийн яам болон тус яамны дэргэд гадаадын хөрөнгө оруулалтын агентлаг байгуулж хөрөнгө оруулагчдад тулгарч байгаа хүндрэл бэрхшээлийн талаар мэдээллийг тогтмол хүлээн авах хөрөнгө оруулагчаас гаргасан гомдлыг цахим хэлбрээр бүртгэх шийдвэрлэх тогтолцоог бий болгож байгааг ерөнхийдөө онцолжээ. За цаашид эдийн засгийн олон томоохон төсөлд харилцан ашигтай урт хугацаанд тогтвортой түншлэн ажиллана гэдгээ хөрөнгө оруулагчдад илэрхийлсэн байна.